Hey, бүгдээрээ юу цаан. За, тэгээд өнөөдөр хэдүүлээ Night-ийн төгс тоглоом үргэлжлүүл тоглоцгооё. За, тэгээд бас сүүлд тоглосноос нэлээд удсан байна. Ямар ч байсан зарим юм мартчихаж. За, мессеж ирсэн байна. За, би ягаас аа ха ха. За, өдөржингөө ажил дээр байна. Хүрээд ирвэл ир гэж байна. За. Нөгөө бид өмнөх дугаар дээр бид нар Грегийн очиж нөгөө робот бүтээсэн шүү дээ. За, тэр робот байна жоохон сонин үнэртэй байна. Энэ хоёр бас ажиллаа хийгээл энэ. Би нэг гэж ажилгүй юм гэртээ байнга унтаж явах юм аа нэр. За, тэгээд бас та нар энэ Demon Tower гэдэг тоглоом байгаа. Энийг бас тоглоод үзээрэй мүзээрэй болд юм уу энэ тэр гэсэн байсан. Тэгээд болдог юм шиг байлээ. За, эдэл ямар ч таas нэг тоглоод туршаад үзье. Тоглоом доторх тоглоом яа. Ой. За, энэ дээр boost хийх юм байна. Хоба. Хоба. Ой. За, эд нар хараач уу. Хм. Гэхдээ энэ дээр байгаа миний гол зорилго юу вэ? Хайш явах уу? Оба. Яй, яй, яй. Надаа харах юм уу хайш? За, чамайг бол мэдэхгүй юм байна. Энийг харах байгаа байхгүй. Дүн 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 дүн. Бүгдийг нь алах хэрэгтэй болов уу? Нэг хаалгаар гарах хэрэгтэй болов уу? Яах хэрэгтэй? Яй. Оо. По эний хараа. Нүл харах нь. Зарс. Яв. Аим биш. За, энэ дотор аим байгаа юм шиг. Хм. Хоба. Эндээс явах юм та. Ой, юм хар дэлгэц харлаад тах нь гайхалтай шүү дээ. Босс энэ тэр нь гарч ирэх юм байх гэж бодож үгүй. Энэ шиддэг юм шиг байна. Шидтэн галчлаа. Холдоцгоо. Яй, болио. Ага, ага, тоглож шít. Ийшээ нэг өөрөө ах шиг байна. Мэдсэн юмаа та нар өксөө хөвлөж байгаа гэдэг чинь холдоцгоо. Яаш. За. Булшин дотроос түлхүүр гараад ирлээ. За, саяны хаалгаар бол орох юм шиг байна даа ёо. Бүслээд, бүслээд. Бүслээд. Эй, хаалга минь онгой. Матар байна. What? Ганц өгчдөг гинэ. Сая яриа бүрэлдээг байсан юм бах та. Юун level 11 вэ? Сая level 1 дээр явж байсан. Ваа! Я, я, болио. Ага, болио. Араг ясан. Толгойтнууд энэ үхсэнгүй. Та нар үхдэггүй юм байна. Заавал хоёр. Хоба. Хоба. За, ийшээ нэг өрөө, ийшээ оръё. За, энд байгаа да манай түлхүүр. Гэхдээ түлхүүрээ хайш нөх үү. Йо, би ядарчлаа. Аа, за, одоо зүгээр. Хоёрыг зэрэг чамайг цохиод нэг цохиод за. Эй, түлхүүрээ авчлаа. За, одоо хаалгаа л олдохгүй лээ дээ. Хм. За, тийшээ яваад үзэх үү. Энд алга. Энд юу ч алга. За, тэр. Дүба. За, 11 дэх level ийн боссыг харцгаая. Ганц өхвөл өө биш. Үх what? Үхчлээ шүү дээ. Би зөвөр нэвтлээ гарсан чи үхчлээ шүү дээ. За, энийг одоохондоо ерөнхийдөө бол энийг тоглохгүй бай. Гэхдээ энэ тоглоом бас тоглоомынхоо зарим нэг нэмэлт юу гэх юм бэ? Түүх зохиол энэ тэрийг өөрчилж магадгүй. Бас хэдэн нууц зүйлүүд байж магадгүй. Гэхдээ яг шууд явъя. За, одоо нөгөө Биа. Грег хоёрынхоо ажлаар ороод ажил гэхээс би ер нь ажил олоогүй л байгаа шүү дээ. Гэртээ хэвтээл ажилгүй толгой. За. За, эхлээд Биагийнхаа ажлаар ороод хэдүүг сольчихъя. Сайн уу, Биа? Сайн уу, Мэй? Юу байна да? Чи жоохон стресстэй юм шиг байна л гэсэн чинь. Бид маргаашийн Harvest-ийн тоглолтыг хөтөлж байгаа гэнэ. Оо, гайхалтай. Би үрдний юм хийж байгаагүй гэх шиг болчихлоо. Тэгээд чи өнөөр яах чинь да? Аа, юу ч хийхгүй. Би үнэндээ л ядарч байна. Өө, сонирхол юм, би уг нь чаа энэ газрыг эзэмшдэг гэж бодсон юмсан. Ингэж амьдрахаас үхсэн дээр юм байна. Өнөөдөр юу ч өнөө одоо юу ч хийхгүй гэж байна за. Тэгэхээр хийх үү дээ. За, наад өнөөдөр өнөө орой юм хий гэж байна. За, яг юу гэдгийг сайн мэдэхгүй байгаа ч гэсэн. Тэгээ хий л та зүгээр. Сайн уу, Биа? Сайн уу, Мэй? Сайн уу, Гэрэм? Юу вэ догшоо? А Гэрэм эдрийг энэ миний юм зүйлсийг зөөхөд тусалж байгаа юм. Тэгэхээр би өнөөдөр эрт тарна. Тэгэхээр надтай цуг нэг юм авах бол гэж байна. Одоо шууд явах юм уу? Явхад бэлэн үү? За, тэгвэл явцгаая л та. Биагийн дахь оройн хоол. Тэг гэрт нь очих юм шиг байна. Үгүй байна. Эхлээд юмаа цуглуулж байгаад. За. Өө, новш гэж юу юу байсныг харсангүй. За үнэн гээл авчий да. Би хэдхэн зүйлсгээс авах хэрэгтэй байна. Оо, би уг нь хэдлээ хоёлоо цуг гадуур гарна гэж бодсон юмсан. Бид гадуур гарч штэ яг одоо. Би өнөөдөр аав ээжийнхээ биш, аавдаа л юм байна. Орой хоол хийх юмнуудыг авч өгч байгаа юм аа. Аа, уучлаарай, чи орой хоолонд ирэх үү? Очиж болно гэж юу? Аа, тийм л бололтой. За, би ямар ч За, тэгвэл би юу идэхээ эндээс сонгоод авчий. Хүлээгээрэй, чи тоглоод байна уу? Тийм ээ. За, өөрөө л мэд. За, тэгвэл махны хэсэг дээр уулзъя л гэж байна. Аа, десерт яах вэ? Бид хүүхдүүд биш штэ. За. Тэш та. За, тэгэхээр за shop аль нь вэ? Гурван сонголт байна. За, энэ. За, энэ эрүүл харагдаж байна. Эрүүлийг авах уу? Green beans. За. Энэ юу юм? Сукоташ, тукоташ. За, төрдө байж заяа. Тахианы шүлний крем гэнэ. За. За, энийг авъя. Муурнууд тахиа идэх дуртай шүү дээ. За. Yup. За, mac and cheese-ийг авъя. Хоо. Надад хоёрхан сонголт байна. Яах вэ? И. За. Эндээс юу байна? Baking shake авах уу, махтай ерөнхийдөө бол гайхалтай зогсдог гэж байна. За, авъя л да тэгвэл. Хой. Хой. Наа явуулаач. За, явуулахгүй гиндэ. За. Махны хэсэг дээр уулзъя гэсэн байсан. Өө, нөөдөг чинь бүр дэлгүүр тамхи татаад зогсож байна. Ой. Болиоч чи. Манай аав дээлээд ажилладаг. Тэгэхээр тэндээс махаа авчи. За. За, явцгаая. Дээли рүү. Энэ ямар хурд. Энэ хараа байж. Би яг хараа аймар хурдан алхаж байгаа юм. Энийг гүйж байгаа тэ тэмдэг нас. Би чи яаж ингэж хурдан алхаж сурваа. За. Оо, манай аав энд дэлгүүр шүү дээ. Аав энд ажиллаж юм. За. Ахой. Сайн уу ааваа? Би чамайг удаан харсангүй шүү. А, мистер Боровски, сайн байна уу? За, тэгэхээр та нар юу авах гэж ирэв дээ? А орой хоолонд зориулж хэдэн юм авах гал. Аав чи ямар хүн да? А, зүгээр дээ. За, тэгэхээр хадагтай нарт юу авч өгөх вэ? За, үхрийн мах авъя. Nice. Би чи хааяа ч гэсэн манайд орой хоол идэж байгаарай. Гэрт би та нарт зориулаад жоохон мах шарж өгнө. За, баярлалаа. Би үнэхээр их ядарч байгаа болохоор чиний юу авч байгааг ч авах сэхэлгүй байна. Зүгээр дээ, энд миний авч байгаа, миний хийх гэж байгаа бол гоё байх болно. За, хөдөлцгөөе. Баярлалаа, мистер Боровски. А аавдаа мэнд дамжуулаарай. Баяртай аа. Баяртай хадагтай нөрөө. За, хоолныхоо хэрэгслүүд юмнуудыг авцсан. Одоо Биагийн гэрт очиж хоол идэх гэж байна. За, ороод ирлээ. Орой хоолны цаг. Хоо, аав нь шүү дээ. Ом. Надаар пицца захиалуулмаар байна уу? Аа, үгүй дээ, би надад сэндвич нар байгаа. За. Оо, уучлаарай, би орой хоолны чинь сүйтгэч үү дээ. Аа, тийм ээ. Гэхдээ зүгээр дээ. Ха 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 ха. Биш, юу хийхгүй юм байх та. Орой хоол хийхгүй хүрнүүд чи өөр юм захиалах гэдэг юм шиг үү. Үгүй, манайд хийх одоо бид нар дараачийн сарын 15 хүртэл энийгээ төлсөн гинэ. Кабелаа төлсөн юм шиг байна. А, орой хоолчныг яахгүй дээ. Өнөөдөр Смэрлийнхэн тоглож байгаа, тэгэхээр би орой хоол бараг идэхгүй байх гэж байх шиг байна. За, тэгвэл би өөрийнхөө өрөө рүү очлоо. За, та цагийг сайхан өнгөрүүлээрэй. Орой хоолнд баярлалаа. Хийгээд идсэн юм бах та. Явцгаая. Анх удаа би ягийнхаа өрөөнд орж үзэх гэж байна. Тэгэхдээ яг ч анх удаа биш л дээ. Бид нар л анх удаа гарах гэж байгаа. Энэ юм байна. Энэ үү? Би ормоор байна. Оо, ийш юм биш. Дахиад цаашаа явах юм. За. Аа, та нар дөнгөж саяхан нүүрж ирж байгаа юм уу? 10 сарын өмнө. Юмнуудаа яагаад задлаагүй байдаг билээ? Чиний хуучин өрөө чинь энэнээс арай жоохон гэсэн чи том байсан гэж юу? Үгүй ээ, үндэл заваан. За, тэгэхээр надад нэг хэдэн асуудал байна л даа. Мм. Аав чинь дэлгүүрт юу хийд юм аа? Юу хийд юм бэ гэсэн чи одоохондоо юу? Одоохондоо юу ч хийгээгүй нэг юм биш ээ. Удирдлага мэдэрдлага. За, би явах хэрэгтэй бололтой. Тийм ээ, чи явах хэрэгтэй. За, маш саяных нэлээд удаан харилцан яриа боллоо. Тэгээд миний нэг ойлгосон юм болохоор за, энэ бол жинхэнэ ажилгүй новш. Ганц би ер нь ганцаархнаа бүх ажлыг хийдэг. Энтэй яриад үзэх үү? Хөөш. Сэрэж. Өө, нөө махныхаа талаар яриа л. За, хэдүүлээ ямар ч байсан явцгаая. Өө, тийш нөө би яг хөрвөж гисэн шүү. Хэдүүлээ хаагаар. Өө, шууд гэртээ хүрээд ирлээ. За, ямар унтахаас өмнө ямар ч байсан хэдэн тодруулга хийцгээе. Тийм, тэгээ сая бол Биатай бас нэлээн ширүүхэн хэрэлдлээ гэж хэлж болох юм. Тэгээ мессеж ирж юу. Тэгээд бас нэг ажилчин нь бас яатсан юм бэ, тэгээд буруу юм хийсэн. Тэгээд тэрийг хаалах гэсэн чи Биад хаалж чадахгүй болохоор тэгээд одоохондоо тэр нь бас ажиллаад байгаа юм шиг байна. Аа, би саяхан Биатай хэрэлдчихлээ. Өө, үгүй ээ. Юуны тухай? Би өөрөө ч мэдэхгүй байна. Би зүгээр л хөгийн амьтан бололтой. Аа, чи бид хоёр хоёулаа адилхан. Хөгийн ихрүүд. За, одоо ингэж унтлаа гэж байна. Сайн уу, Бия? Чи наана байна уу? Бия, хариулаач. Тийм ээ. Би мэдэхгүй юм даа. Гэхдээ энэ бүхнийг балланд уучлаарай. Зүгээр дээ. Би унтах гэж байна. Дараа уулзъя. За. За, Бия бол надаа нэлээд уурласан байгаа. Бас л зовлон үзсэн баг явах. Бия чи. За, унтцгаая. За, дахиад зүүд зүүдэлж байна. За, хэдэн за энэ тэр дээр нэг хөгжимчин маань байх шиг байсан уу юу? Хоба хоба. Ингээ яваал яг уу. Яваал яваал. За, эцэст нэг юм ах эхнийхээ хөгжимчинг оллоо гэсэн чинь. За, хийлчин байна. Хийлчин. Окей. Оо, биш, энд биш шүү дээ. Possum Springs ёо, юу вэ? Галт тэрэг явж шít. Possum Spring-ийн Deep Hollow County гэж байна. Хоба! Йоо, яг унах чинь. За, бас бүрээчин гэх юм уу те нэг одоо. За, одоо зүүн талынхаа хоёрыг яачлаа. Одоо баруун тал руу яваад одоо хоёрыг нээх. Дахиад нөгөө 4 4. Одоо ганцхан. Ийш юм болов. За. Элвэ. Э э э. За, гараад ирлээ. Сүүлчийн хөгжимчин сэр. Баян тоглол. Одоо харин доошо буугаад жоохон гүйгээд. За, дараачийн үлэмж гялалзсан нүдтэй амьтныг харцгаая, хэн байх нь вэ? Who are you? Йоо. Өөй! Матар биш. Луу биш ээ, матар яг матар байна. За, матар зүүдэлсэн. Өмнөхдөр чи юу зүүдлээ? Хэрэм мэрэм зүүдлээд л үгүй юу? Ока. Сэрэрэ сэрэрэ. За, хүмүүс чат бичиж хараад энэ чатан дээр л энэ гол миний үүрэг яваад байгаа юм л да. Над руу мессеж явуулсан байна. Гэхдээ одоохондоо өөрөө бол онлайн биш байна. За, өнөө Anal Harvest-ийн тоглолттой тэгээд нөгөө өөрийнх нь ажиллах газарт болно гэж байна. За, тэгээд ирээд Possum Springs-ийн сүнсний түүхийг сонсоорой. Оо, юу юм биш өнөөдөр? Halloween сүнсний баяр. Hey! За, хүн болгонд Halloween мэнд хүргэе. Манайхаан Halloween мэнд. Энэ чинь хэн билээ? Ангус лөө. Чам биш ээ. За, энэтэй ярихгүй. Яримааргүй. Тийш дээ. Харалта айлуудын гадаа юу байгаа хараа. Хулуу байгаас өмнөх эн чинь өмнө нь явж байгаа ч гэсэн байсан. Тэгээ. Тэгэхэд би бас гадарлан л да. Дүм дүм д дүм дүм дүм. За, эднэр хоо авга эгч шүү дээ. Авга эгч. Танд уг нь буу хэрэгтэй гэж бодсон юмсан. Замыг хааж явна. Зам хаачихсан юм шүү дээ. Аа нөгөө хайлуу ингээд зам хаасан юм байна л да. За. Би нэг л удаа хүн буудаж байсан гэсэн чи та тэрийг тэр хүнээ тэгээ алдсан уу гэсэн чи үгүй ээ. Тэгвэл наад буучин танд нэг хэрэггүй л юм шиг байна. Тэрний оронд зүгээр тулааны сүх барьж яв. Үнэхээр дөг харагдана. За за. Аа, бүх юм үнэхээр гайхалтай гоё харагдаж байна. Тэр нь жоохон нэг аймар биш л юм. Хайлуины хувьд гэвэл. Ха, хурдан гэртээ харьж нөө өнөө оройн хурдан гэртээ харимаар байна гэд. За, энэ араа Possum Spring Harvest. За. Нөө. Нөө. Аа, тийш өнөө орой гэсэн шүү дээ. Болоогүй шүү. Чи өнөөдрийн юунд оройны тоглолтод сэтгэл чинь хөдөлж гин үү гэсэн чи. Аа, наа тоглолтын үн жоохон тэнэгэлдээ. Тэгсний оронд би 60-аад оны хуучны цус орогч нарын тухай кино үзнэ. Дог сонсогдож байна. Үнэхээр дог шүү. Тэгээд бас би пицца захиална. Зөвхөн өөртөө. Би чиний насан дээр тэгдэг л байлаа. Яа. Нэрээ гэж юу? За, энэтэй нэг чухал юм ярьсангүй. Хэдүүлээ буцаад одоо гэр лүүгээ явах юм шиг байна те. Эсвэл грээгээр ороод явах уу? Тэгсэн чинь тэгсэндээ ч яах вэ? За, ганц сайн найзынхаараа ороод гаръя да. Юу вэ дөгшөө бэлэн үү? Тоглолтод бэлэн үү? Хоёулаа энд байгаа нь үнэхээр гайхалтай хэрэг. Тэгээд бас би энэ гэрлийн бүрхүүлүүдийг хагалах хэрэгтэй боллоо гэж айж байлаа. Тэгэхээр юу байна да? Гэсэн чинь юмгүүдээ эсвэл. Энэ гэрлийн бүрхүүлүүдийг хагалмаар байна. Тийм ээ, хөшөө. Хагалах юм уу? Shit. За, шидэрэ. No, no, no. Yes. Yes. Boom. Дахиад нэг авитар. Үзүүлээд үгүй. Бүр. Йоо, йонк йонк йонк. Баян. Одоо юу агаар дээр үсэр. Йоо, я. Хөөй. Хөөй, хөгшөөн. Наач инээдтэй биш ээ шүү. Yeah. Тэгтээс энэ зөвхөн дотроо юу нь л байдаггүй. Энд чинь бас нэг бодлын оо муу. Грэг яах гээд наа. Аа, яас оо шидчихвэ. Энэ бас нэг бодлын аюултай, яагаад гэвэл нэг шилэндээ ч байгаа юм биш. Тэгээд дотор нь хими агуулмж тас боли. Нүдээ цохилохоос өмнө боли гэсэн чи юу ч вэ? Грек гой. За. За, хэдүүлээ гэр лүүгээ хариад өнөө оройн хайлавны үйлчлэгт бэлтгэцгээе. За, ингээд Night in the Woods тоглоомоо энэ түрээд өндөрлөе. За, тэгээд энэ цуврал тоглоомнуудынхаа хажуугаар би өөр шинэ шинэ гоё хөгжилтэй тоглоомнуудыг бас оруулж явах болно. За, тэгээд энэ бичлэг маань таалагдсан бол лайк болон subscribe тушин дээр дараарай. За, тэгээд хэдүүлээ. Дараагийн бичлэгэн дээр уулзтлаа. Түр баяртай. Peace.